өнөөдөр гейм эвлэхгүй нэг бид гомит гэж байгаа. Халуун ногоотой гом гэхдээ биш. Эндоми идэх гэсэн боловч дан эндом байхгүй сан чадчих биш юм л. Бид нар дууд нарвал юм. Ямар гом идэх вэ? Энэ энэ гом харж юм. Энэ гом байгаа. Энэ арта. Энэ гом тэг гэж байна. Сая жоохон асуудал гарчлаа уучлаарай. Яа. Танд гом гом тэс цэрийгээ яах вэ жоохон? Басгаад жоохон юм болчихлоо. Дараа шиг гом гом гэтчихлээ. За. Өмнө нь галын ногоотой гомд тань санаж байгаа. Энэ юу вэ? Өндөг үү? Өндөг үү? Гоймтой байна. Амт гэж насаа найс. Таны вимс удаж байгаа хүмүүс төлөхөд ялангуяа шинэ бэлтгэл үзээрэй. Бас хөдөө гац үдэ бэлтгэл үзээрэй. Шинэ бэлтгэл үзэл үлсэн шүү. Ямар ч л нөгөөлх. Нэг юм болцсон байна. Хөөх юм болцсон байна. Ань ард тах юм. Мундаач. Зай дам цан гэдэг шүү дээ. Ямар халуун ногоо байхгүй юм л гэх юм. Ямар шүү гүндрүү нэгтгэж байгаа юм. Ямар халуун ногоо. Ундаа ногоо үтэн. Тэтгэлээ. Дээрс ногоо чи. Таныг идэж үтээ. Надад л онгой санагдлаа. Хасаа сэлдэг бол юм уу мага?
Юу гом байгаа. Энэ жаг жаг мэнгэр он тэмдэг. Энэ дүүжээр юм гоё юм таам бэ. Яа. Нэ шоо идээд явцгаая. Мэр миний хоёрдох юм идээд бичлэг. Хонжоо нисцхад үн шүлтэй юм шиг харагдчихээн. Нэг бүнийг мэс сонсохгүй. Дээр би нэстэгаа спайси нүүдэл челленж хийсэн санаж байгаа. Үрч хоёрын цэн дээр ууг нь чүн чиний нэг идэгчээсэн тэгээд ордохгүй байсан тэгээд аюулсан алхгүй байсан нэг дүр явсан тэгээд энэ тэндгүй явсан тэгээд үрч хоёрын авт юм бүтээр ярьцчаад үрч хоёрыг аваад тэгээд идсэн тэгээд дээр идэл индоми бол байсан тэгээд сая би индоми авахгүй татчих. Индоми байхгүй харин спайсигийн үрч нэг нь байсан. Амир үтцэн. Муха. За. Нас би аймагхан гейминг биш нэг юм. Аймагхан гэдэг нь нэг иймэрхүү ингээд бичлэг хийхээрээ өөр хурцаар хийдэг гоо. Яг миний утасны камераар мөн. Минут дас билла. Я осно сават. Ну я тасна. А нэг. А. Хён сават ой. Ой гоо хүчтэйгээд явна. Мөрч. Энтэй. Юу чор Оо юуи За та хийх дий Алын мэрлүү шууд дий Баг дуслаа Я просто не рта. Нэг нь яс их юм бэ? Бардгүй шүү. Барна. Я сайт нэлен фейл нэг болчихлоо. Оо. Яа. Я барах дууслаа. Асуу тэмцгийг боллоо. Бүгэ. За яг гой монгоо дуусчихлаа. 10 минут өнгөрсөлөг бол 10 минут дотор гом дуусглаа.
үнэн сууч юус байж чадах юмсан. Гэхдээ жоохон фил фил болоод. Эний идэрэгш. Энэ гом байгаа. Энийг хам итэрэг гэж хүсье аа. За тэгээд энэ хүү бэлхий маань үнэн баярлаа. Аа. Үнэн татлаа. Тэгээд таалагдсан бол лайк болоо, сабскрайб даавал дараарай. Би арай тамаа тэлүү таалагдсан бол заавал лайк болно. Subscribe дараарай. Тэг гадаа нэг буруу хэрэг гээд байна. Буруу шинжтэй болоод явчихлаа тэгээд. Аа, хэлмэл гойдог бүр. Йоо. Энэ бас тэр брэш тэр чинь писаа.